Хэм үйлч нэр судлаач нар тийм өдрийг мэндийг үргэлээ Legal Talks подкастын ээлж дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болж байна. Энэ удаагийн дугаарыг оюуны нөөц хэрэгцэн судалгааны төвийн судлаач Эрхэн Баяр миний би төгтлөн явуулах бөгөөд энэ удаагийн дугаараар хууль судлаач Баярыг бид хүн урьж ярилцахад бэлэн болоод байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Сайн сууж байна уу? Сайн сууж байна. Баяр хуульч Герман улсад одоо судалгааныхаа ажлыг хийж байгааг сонссон. Судалгааныхаа ажил нь сайн байна уу? Судалгааныхаа ажлынхаа сонин сайхнаа суулцаж хаана ажиллаж байгаа вэ? Тэгээ би холбооны бүгд амт Герман улсын Макс Планк хүрээлэн. За ялангуяа хэлэх юм бол хууль ба антропологийн хүрээлэнд докторийн ажлаа бичиж байгаа яг одоо. Тэгээд манай Макс Планк хүрээлэн маань нийтдээ хуулийн гэх юм бол 10 хүрээлэнтэй байдаг. За түн тэр доктороос манай хүрээлэн болохоор хууль ба антропологийн хүрээлэн гэж байгаа. Тэгээд миний судалгааны сэдв маань болохоор эрүүл орчинд амьдрах эрхийг тухайн соёлд хэрхэн яаж тодорхойлж үзэх вэ? Ялангуяа Монголын тохиолдолд уул уурхай газрын баялагийг ашиглах харилцаанд энэ эрх маань ямар үр дагавар үүсгэж байна вэ гэдэг талаар одоо антропологийн методологи хэрэгжилж судалгаа хийж байгаа гэж ойлгож байна. Сонирхолтой судалгааны арга зүй гэхэлээ сонирхолтой судалгаа хийж байгаа юм байна. Судалгааны ажилд нь өндөр амжилт хүсье. За баярлалаа. За өнөөдөр баяр хуульчийг баяр судлаачтай одоо үрсэн шалтгаан бол энэ өнгөрсөн богинохон хугацаанд одоо Монгол улсын одоо хууль эрх зүйн салбарт ийм одоо нэлийн шүүмжлэлд агуулсан ийм маргаантай асуудлууд бас болж өнгөрсөн бид бүхэн мэдж байгаа үндсүүлийн цэцийн тогтоол, цэцийн тогтоолын агуулга бол үндсүүлийн нэмэлт өөрчлөлт үндсүүлд 19 онд оруулсан нэмэлт өөрчлөлт үндсүүл зөрчсөн тухай асуудлыг хилцсэн тогтоол. За эндээсээ уялдуулаад одоо үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийн асуудлыг бас одоо асуудлаар ярилцъя гэж тоо тийм судлаачийн одоо байр суурь, санал шүүмж гэдэг одоо сонсхийг зорьсон юм аа. Тэгээд хоёлаа чинь хоёр асуудал, нэгнээс холбоотой хоёр асуудал байгаа учраас эхлээд энэ үндсүүлийн тогтоолтой холбоотой асуудал гаргасан мэдээллийн агуулга нь юу гэсэн, за цэцээс ямар үндслүүдийг за одоо ямар үндслээр энэ 2019 онд оруулсан нэмэлт өөрчлөлтийн үндсүүл зөрчсөн гэдэг үгэнчвэ гэдэг нь үндсэлт тус бүрээр. За ингээд дараа нь энэ үндсүүлийнхээ нэмэлт өөрчлөлтөд 2 дугаар хэсэгт нэмэлт өөрчлөлтийн асуудлаар яриад явах болж байна уу? Тэгээ тэгээ. Яг наад бүтцээр чи яриалцээ. За цэцтэр юу болоод өнгөрчихв үү? Тэгээ цэцтэр баг энэ асуулыг сонирхож байгаа хүн болон бол мэдчихэж байгаа хэрэг. Гэхдээ яг мэдээж жижигхэн сэрүүлэх юм бол 2019 онд орсон үндсүүлийн нэмэлт өөрчлөлт ялангуяа бидний нөгөө хил зайнсан давхар дээл гэдэг өөрөөр хэл засгийн газрын улсын их хурлын гишүүн засгийн газрын гишүүн байж болно гэдэг зохицуул. Өөрөө үндсэн хууль зөрчсөн гэдэг мэдээллийг арчсан намын гэх юм уу те хоёр гишүүн гаргасан. Тэгээ энэ мэдээллийн дагуу цэц үндсэн хуулийн маргаан үүсгээд одоо өнгөрдөг 8 сарын хэдэн шийдчихвэ? 25-наас өмнө шийдсэн гэж 19 шийдсэн үү? 15 шийдчихсэн. Тэгээд цэц маань цэцийн үндсэн дүгнэлт маань бол өөрөөр хэлбэл улсын их хурлын 4-өөс илүү гишүүн засгийн газрын гишүүн байж болно гэдэг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт маань үндсэн хуулийг зөрчижээ гэсэн. За ямар үндсэн хуулийг зүү заалтыг зөрчсөн бэ гэдэгтэр мэдээлэл гаргагчид маань бол бүгд найрамдах засаглал, парламентын засаглал, засгийн газар ерөнхий сайдын эрх хэмжээ, улсын хурлын гишүүдийн одоо парламентын гишүүдийн эрх хэмжээг зөрчсөн гэдэг юм үндсэндээ нэг 4 асуудлыг л өргөж тавьсан, гаргаж тавьсан байгаа. Тэгээ энэ ерөнхийдөө гаргасан мэдээлэл бол маш ерөнхийдөө ерөнхий өөрөөр хэлбэл хамгийн их мэдээллийн хамгийн ихний асуудал нь болохоор үндсэн хуулийн удирдахл буюу нөгөө бидний нөгөө хэлдэг хүмүүнлэг иргэний ардчилсан нийгэм цогцлон хөгжүүлэх гэдэг энд удирдахлтай хэсгийг зөрчсөн байна. Бүгд найрамдах засаглал хэсгийг зөрчсөн байна. Хууль дээдлэх хэсгийг зөрчсөн байна. Дээрэс нь парламентын арчилсан ус байна гэдэг ойлголтыг зөрчсөн байна гэдэг л зүйлүүдээр гаргасан. Тэгээ үндсүүлийн цэц маань болохоор үндсэндээ 8 үндслэлээр энд хариулт өгсөн байгаа. Тэгээ 8 үндслийнхээ эцэст бол юу гэдгийг үнсэн бэ гэрэ энэ үндсүүлийн нэмэлт өөрчлөлт маань бол үндсэн хуулийн бүтэц агуулга
зарчмыг үүрэгтэй зөрчсөн байна гэдэг дүгнэлтэнд хүрсэн. Энэ гаргасан мэдээллийг нь уншихаар бас нэг юм нөгөө гол маш ерөнхий нөгөө хилдэг заалтуудад дурдсан байгаа. Дээрээс нь мэд эднэртэйгээ юу холбож ийн гэдгээр нэг гол мэдээллийнх нь агуулга нь болохоор гоо одоо ерөнхий сайд сайн хүн ерөөсөө ингээд парламент дугаар сайн хүнийг сонгож чадахгүй болчлоо энэ хуулиар чинь. Тийм учраас энэ одоо баг Монгол улсад муу байна гэдэг нэг юм л үндэлтөөр тааж өгс тээ. Тий, ерөнхийдөө яг би инээд болгоод хэлэхэд бол одоо мэдээлэл дотор энэ угаасаа хүн болгон мэдээллийг харах боломжтойгоос гадна төрөл эндсэн шүлгийг харах боломжтой. Надаа хамгийн их инээд төрсэн юм бол тэр хүн төрөлхтний соёл иргэншлийн ололт болсон ерөнхий сайдын эрх хэмжээ хязгаарлагдсан байна гэдэг. Тийм байх. Соёл иргэншлийн ол тэгээ мэдхгүй одоо би энэ үгэлбэрийг харчаад бүр анх үнсчихтэй маш их инээсээ хийм бичдэг юм бол гэж бодоод хүн төрөлхтний соёл иргэншлийн ололт болсон ерөнхий сайдын эрх хэмжээ мэдхгүй одоо ерөөсөө ингээд одоо их сургуулийн оюутан хуулийн оюутан ч гэсэн тэгээ яаж бодсон яг ийм үгэлбэр бол одоо гаргаж ир зөхөх боломж юу гэдэг тэгээ сэтгэлд нь буухгүй л дээ энэ одоо юу н хүн төрөлхтний соёл иргэншлийн ололт байгаа юу хаана энэ асуудал байгаа юм бэ гэдэг нь ерөөсөн миний хувьд бол ерөөсөн ойлгомжгүй айгүй инээдтэй санагдсан л да. Тэгээ хоёул яг ерөнхийдөө үндслэл болгоно руу ороо явах уу ярилцаа явах уу. Тэгээ энэ үндслээс тийм үндэслэл болгоныг яриад зарим нь бас давхцаж байгаа нэгнээс үргэлжлүүлж байгаа юм төсөөг үсэн цэцгийн үндслэлийн нэгдүгээр хэсэг рүү оръё. Тэгээ. Нэгдүгээр үндэслэл нөгөө юу нэгдүгээр үндэслэл ямар үндэслэл хийцэн байлаа. Маргаан шийдвэрж болно гэдгээр дүгнэсэн багш шүүс те. Тэгээ ерөнхийдөө зэц энэ 8 нийт 8 үндэслэл жагсаач бишэд яг жагсаач бичсэн. Гэхдээ ерөнхийдөө тэгж өөрснөө ялгаж малгаж бол хэлээгүй л дээ. Эхний 3 үндэслэлийг харахад бол ерөнхийдөө зэц үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт үндсэн хууль зөрчсөн эсэх маргааныг одоо шийдэх эрх хэмжээтэй гэдэгт хариулах гэж оролцсон юм шүүгаа. Эхний хэсэг нь харахад эхний 3 одоо үндэслэлийг харахад үлдсэн 5 нь болохоор үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт нь үндсэн хуулийн бүтц агуулгыг зөрчсөн үү гэдэгт хариулах гэж оролцсон гэх юм уу да. Үндсэн юм хоёр хэсэг туваа. Тэгээ үндсэн хоёр хэсэг тувааж харж болно. Тэгээ эхнийхтэр бол цэц бол өөрийгөө би бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт үндсэн хууль зөрчсөн гэдэг маргааныг авч шийдвэрлэх эрх хэмжээтэй гэдгээ бол гурван зүйлээр л хэлсэн юм. Нэгт нь бол өөрийнхөө нэг үндсэн хууль заасан ерөнхий эрх хэмжээгээ хэлсэн байгаа. Өөрөөр хэлбэл үндсэн хуулийн биелэлтэнд дээд хяналт тавина гэдэг үгэлбэрийг ашигласан. Өөрөөр би бол үндсэн хуулийн биелэлтэнд дээд хяналт тавинаа. Тэгээ үндсэн хуулийн маань тэрнээсээ юруу шууд шилжсэн гэхээр үндсэн хуулийн удирдахлал руу шилжиж гисэн байгаа. Дээрээс нь үндсэн хуулийн хувь дээдлэх ёс одоо арчилсан ёс гэдэг заалтууд руу шилжээд өөрийгөө би бол үндсэн хуулийн дээд хяналт тавихын тавьдаг эрх хэмжээтэй байгуулга учраас үндсэн хуульд нийцээгүй нэмэлт өөрчлөлт байх юм бол түүнийг надад би шийдэх эрх хэмжээтэй гэж нэг хэлсэн байгаа. Хоёр дахь үндслэлээр юу гэсэн хэрэг вэ? Ер нь бол бид нар бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт үндсэн хуулийг шийддэг шийдэж байсан бас түүхтэйгээ. Тэрийг маш уулын тэмц түүх байхгүй л дээ. Жохон твист хийгээд нэг оруулсан байгаа. Тэр нь яг хоо 99 оны нэмэлт өөрчлөлт яг энэ нэмэлт өөрчлөлт маань үндсэн хууль зөрчсөн байна гэдэг нэг зэц дээр шийдсэн. Гэхдээ энэ болохоор нэг процессын буюу одоо нэмэлт өөрчлөлт ямар хурдан хийч вэ гэдэг байдлаар л үндсэн хуулийн зэц хянсан болохоос агуулгын төвшөнд ямар ч байдлаар хянаагүй байхгүй. Тэрийг тийм учраас би бол үндсэн хуулийн одоо нэмэлт өөрчлөлт үндсэн хуулийг зөрчдөг гэдгийг шийдэх эрх хэмжээтэй гэж хэлсэн байна. Гуравт нь юу гэж хэлсэн бэхээр ер нь бол нэмэлт өөрчлөлтийн журмын тухай хууль юу те тэр хууль зааснаар бол би үндсэн хуулийн нэмэлт үндсэн хууль нийцээгүй нэмэлт өөрчлөлтийг бол үндсэн хуулийн зэц бол хянах эрх хэмжээ тема гэдэг гурван үндсэл хэлсэн. Тэр юм дээр энэ үндэслэлтэй хамаатай нөгөө үндсэн хуулийн зэцээ нэг 2006 оны тэр 6 тэгээд 2015 оны 17 дугаар нэг магадлалыг нэг хүчингү болголоо гэдэг нэг дүгнэсэн байсан шүү дээ. Тий, тэгээд хэлээд энэ асуудал дээр судлаачийн үгийн дүгнэлтийг аа юу гэж үзэж байна. Тэгэхээр би энэ дүгнэлтэнтэй санал нийлэхгүй байгаа бүр бичгээр бичээд хэвлүүлсэн байгаа. Дээрээс нь ерөнхийдөө юу юм бэ гэхээр үндсэн хуулийг мэдээж үндсэн хуулийн зэц тайлбарлах эрх хэмжээтэй. Үндсэн хууль зарчим, агуулга бүтц нийцүүлээд тайлбарлах эрх хэмжээтэй. Магадгүй удирдахлаа яриад тайлбарлах эрх хэмжээтэй байх үүсэхгүй. Тэрийг бол би юу гэсэн үгс. А гэхдээ нэг зүйл нь юу вэ гэхээр тэр эрх тайлбарлах эрх хэмжээнд очихын өмнө энэ үндсэн хууль дээр байгаа үг хэллэгт баригдах.
Тэрнээс үндсэн хууль дээр байхгүй үг хэллэгийг зохиогоод түүнийг одоо үндсэн хуулийн маш ерөнхий заалтуудтай холбоо тайлбарлаж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл үндсэн хуулийн 64-ийн 1-ээс доошогоо хоёрхан зүйлд харах юм бол үндсэн хуулийн зэц юунд хяналт тавих юм бэ гэдгийг тодорхой бичижсэн ба. Бүхэн хуулийн дөрвөн бүр хаалтаар ч гэсэн заасан ба. Тэр дотор нэг ч өгүүлбэр байхгүй, юу гэсэн өгүүлбэр байхгүй гэхээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт үндсэн хуулийг зөрчсөн хэсэг маргааныг шийдэх эрх хэмжээтэй гэж нэг ч хүлбэр байхгүй. Тэгэхээр тийм эрх хэмжээ үндсэн хуулийн зэст олгодоогүй байхад маш ерөнхий тайлбар хийгэн гута би бол үндсэн хуулийг бол тайлбарлах эрх хэмжээтэй гэж үзэж өрөөсө болох. Хоёрдугаар гол үндэсэл бол журмын тухай хууль, үндсэн хууль нэмэлт өөрчлөх журмын тухай хууль бол за яг үрдний хуулиас илүү чухал ашиг богдолтой хууль мүлгээ зарим судлаачид бол хэлж байгаа, тайлбарлаж байгаа түргэн болох гэж оролдож байна. Магадгүй. Гэхдээ улсын хурлын дага бусад хуультай адилхан л процесс агуулгаар л нэг процесс шатаарл батлагддаг хууль. А үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт гэдэг чинь өөрөө үндсэн хуулиар өөрөөр нь зохицуулчихсан. Дараа нь журмын тухай хуулиар зохицуулсан. Илүү өндөр шаарлалтад процесс одоо хилэлцүүлэг үн шатыг дамжиж батлагддаг. Гэтэл процессын тухай хуулийг баримтлаад үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хянах хэрэгтэй маа гэж одоо байж боломгүй дүнэлттэй ер нь бол. Одоо ингээд харахад чинь нөгөө үндсэн хуулийн тогтвортой байх гэдэг энэ зарчим үзүүлснээр нэг нам эсвэл одоо олонх авсан юуны өөрчлөлт ороод энэ өөрчлөлтийг ингээд энэ хэрэгтэй маа гэдэг энэ нэг юм буруу жишээ тогтчихэж байна уу да? Тэгээ яг одоо яг энэ буруу жишээний нэг яг хоёр дахь хэсгэр бүл орох шууд орчих юм байна л да. Яг энэ буруу жишээний үндэс нь бол яг үнийг дагаад нөгөө 8 сарын 25-нд гарсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт улсын хурал өөрөө батлсан нэмэлт болчихж байгаа юм л да. Тэр нь болохоор улсын хурал маань улсын хурлын чуулганы дэгийн тухай хувьд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн журмын тухай хувьд хоёрт нэмэлт өөрчлөлт хийгээд тэрэндээ ямар нэмэлт өөрчлөлт хийж гэж яах вэ? Үндсэн хуулийн цэцгийн шийдвэрийг үндсэлд үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулж болно гэдэг нэмэлт өөрчлөлт хийж байгаа. Тэгэхээр энэ маань өөрөө юу гэсэн үг вэ гэхээр одоо цэцгийн шийдвэрийг шууд аваад улсын хурал ямар цэцгийн шүд 64-1-ээр гаргасан гэд 64-1 ч өөрөө маш өргөн хүрээтэй цэцгийн дүнэлттэй. Тэгээ энэнгээр гаргасан шийдвэрээр үндслээд үндсэн хуулийг өөрчилж болно гэдэг тийм одоо шин төрлийн одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийх журам зохиочихж байгаа байхгүй юу. Тэгээ энэ маань өөрөө ингээд үндсэн хууль одоо цэц одоо юу гэх юм одоо цэц 292 оноос хойш магадгүй одоо 300 гаруй хэрэг шийдсэн. За энд нь 64-1 хэрэглээгүй хэрэг баг шийдээгүй. Энд дээр нь 64-1-ийн хэрэг шийдэж байгаа байх. Ингээ бодоод үзэх юм бол эсвэл өнөөдрөөс хойшчих юм гэдэггүй бодоод үзэх юм бол цэцгийн шийдвэр болгоны үндсэл одоо үндсэн хуулиа хөндлөх боломжтой болж байгаа юм. Миний одоо ганц санаа зовж байгаа зүйл бол цэцгийн шийдвэрийг үндсэлээд үндсэн хууль дахиад өөрчлөөд авах боломжтой юм уу? Тэгээ энэ яагаад ямар учиртай юм гэхээр цэцгийн шийдвэрийг үндсэлээд ягаад үндсэн хууль өөрчлөх тийм аюултай юм бэ гэхээр энэ гуравдагч хуульбар гэж би хэлээд байгаа нь бол үндсэн хуульд хоёрхан хуульбар байгаа. Гэхдээ гуравдагч хуульбар гэж хэлээд байгаа нь болохоор өөрөө тусгай процесс. Тусгай процесстаа бол яахаар гуравдагч хуульбар болчихж байгаа. Тэгээд тусгай процесс нь юу юм бэ гэхээр үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт хийдэг ерөнхийдөө үндсэн хоёр процесс буюу их хурал нөгөө 3 4 хилэлцүүлэг явуулж хаад эрг дээрээ хилэлцүүлж хаад эцэст нь 57-оос дээш гишүүнээр баталдагаас гадна одоо өнөөдөр үндсэн хууль сая 8 сарын 25-нд баталдаг шиг хурдан ямар нэгэн хилэлцүүлэг хийхгүйгээр ингээд гялс баталцдаг. Тийм л одоо санал нэгдэх юм бол тийм л хувьбар л орох гол байна л да. Орчод байна л да. Үнцгийн тавьчаад байна л да. За ойлээ энэ хэсгийг яг юун дээрээ дараагийн хэсэгт юу ярив? Тэгээ дэлгэрэнгүй. Тэгээ дэлгэрэнгүй ярив. Аа сонирхолтой чухал асуудал. Аа цэцгийн шийдвэрийн дараагийн хэсэг руу орох уу? Тэгээ гол ягаад зөрчсөн бэ гэдэг дээр яаж юу болов? Тэгээ таван үндсэл үлдсэн таван үндсэл нь болохоор ерөнхийдөө үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт үндсэн хуулийг зөрчсөн үү гэдэг дээр яг гол хариулсан байна. За энэ ингэж хариулахдаа гол баримтласан санаа нь бол ер нь нэг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт өөрөө үндсэн хуулийн бүтц агуулгад нийцсэн байх ёстой. Тийм учраас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт маань өөрөө энэ бүтц агуулгад нийцээгүй байна. Бүтц агуулга гэдгээ юу гэж? Уу яг хуу би одоо эхмээ би бол ингээд айгүй ингээд сайхан тайлбарлаж хилээд байгаа юм л да. Одоо ингээд үндсэн хуулийн цэцгийн шийдвэр ингээд айгүй ингээд бүтцтэй зохион байгуулалттай ийм агуулгатай ингэсэн байна. Та үнсэн хүн бол тэгж барыг харахгүй. Зүгээр нэг айгүй сонирхол бичээ тайцсан. Би бол ерөнхийд нь ингээд маш сайн
үнсэж хагаад аа за за нэг ийм хэлэх гээд байгаа юм байна. Яг ингэх юм байна. Ийм үндсэл байгаа юм байна гэж харж байгаа байхгүй. Тэрнээс яг ингээд яг өөр их шийдвэр нь өгсөх юм бол тийм тодорхой үндсэл нь бол харагдахгүй л дээ. Юу нээр одоо жишээлбэл энэ төгөлтэй нэг ийм өгүүлбэр биш үү те. Энэ засгийн газар дөрвөөс илүү гишүүн улсын хурлын гишүүний албан тушаалыг хавсарч болно гэж заасан нь ард түмний сонгосон парламент тогтолцоог сулруулах улмаар засаглалын тодорхойгүй байдлыг хүрэх эрсдлийг бий болгосон гэдэг нь одоо нөгөө энэ ардчилсан сүйд дэйдлэх энэ зарчимд ардчилсан гэдэг нэг юм зүгээр л юм өгүүлбэр байгаа байхгүй юу? Тийм. Энэ чинь ийм асуудлыг яг ийм өгүүлбэрээр шийдчихээд байгаа байхгүй юу? Тэгээд энэ чинь ингэж дүгнж болдгийм үү гэдэг асуулт байна л да. Яаж одоо ард түмний сонгосон парламентын тогтолцоог ингэж бичснээрээ сулруулаад ангид дүнэлт нь байхгүй гэсэн тий. Сулруулаад ангид дүнэлт нь байхгүй. Засаг л яаж одоо тодорхойгүй болоод байна. Тодорхойгүй болоод байгаа гэдэг дүнэлт нь байхгүй. А зүгээр яг тэгээд ингээл нэм өгүүлбэр тавьсан. Яг тэндээс бид нар болохоор за за энийгээ л хэлэх гээд байгаа юм байна гэдэг ч юм уу тий. Тиймэрхүү байдлаар л уншиж байгаа юм да. За энийг л хэлэх гэсэн багтаа гэж юу? Тий, энийг л хэлэх гэсэн багтаа гэж бодвол уншиж байгаа. Тэгээд яг нэг үндсэн барьж байгаа зүйл нь өмнө хэлсэн тий. Нөгөө бүтэц үндсүүлийн бүтэц агуулгыг өөрчилчихлөө. Тэгээд яг ингээд яг юуны бүтцийг, яг юуны агуулга гэдэг нь ерөөс тодорхойгүй. Яг хаана ямар бүтцийг өөрчилсөн, хаана ямар агуулгыг өөрчилсөн бэ гэдэг нь тодорхойгүй. А бид тэр хооронд нэг ингээд холбох ёстой шүү дээ. Энэ улсын хурлын гишүүн дөрвөөс илүүг улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн байж болно гэдэг заалт байснараа яг ямар бүтцийг, ямар агуулгыг зөрчилдсөн бэ гэдгийн хооронд холбоос хэрэгтэй байна. Тэр холбоос байхгүйгээр зөрчицөн. А тэр холбоос нь яг юу юм бэ гэдгээ болохоор нэг тодорхойгүй байдал үүсгэж байна. Хүмжээ, эрсдэл үүсгэж байна ч юм уу те. Бас эрсдэл мэрсдэл гэдэг энэ үгнүүд чинь бүгдээрээ зөрчсөн гэдэг үг биш шүү. Энэ зүгээр нь үндсэн хууль зөрчсөн эсэх маргааныг шийдэж байгаа газар шүү дээ. Тэрнээс эрсдэл үүснийг тодорхойлдог ч юм уу те. Тодорхойгүй байдал бий болчлоо гэдэг санал өгдөг ч юм уу. Тиймэрхүү газар биш. Яг үндсэн хууль зөрчсөн үгүй юу гэдгийг хэлэх хэрэгтэй байхгүй юу? Яг ингээд ихний ингээд агуулгаасаа яг бол ерөөсөө үндсэн хууль зөрчсөн хэсэг маргааныг одоо хянан шийдвэрлээгүй. А зүгээр үндсэн хууль зөрчсөн байж болзошгүй нөхцөл байдал үүснийг тогтоож байгаа юм шиг л ерөнхийдөө тийм нэг бүрхэг шийдвэр гэж хэлж болно л да. Тэгээ одоо яг үндсэл бол бүрээр нь ярих юм бол одоо хамгийн ихэнд жагсаасан үндсэл нь юу вэ? А үндсэн хуулийн ард түмний сонгосон парламентын тогтолцоог сулруулах, улмаар засаглалын тодорхойгүй байдлыг хүрэх эрсдэл бий болгож байгаа гэдэг 5 дугаар үндэслэл байна. Тэгэхээр яг түрүүн хэлсэн те, яг ямар засаглалын тодорхойгүй байдал бий болгосон юм? Ямар парламентыг сулруулсан юм? Яг ямар үр дагавар энэний хооронд үүсчихсэн гэдгээ тодорхойлох хэрэгтэй. Гол үндэслэл юм оо, гол үндэслэлээ бичих хэрэгтэй шүү дээ. Аха, гол үндэслэл. Ингэж үзэж байгаа бол тийм ээ. Тий, гол үндэслэлээ бичих хэрэгтэй. Ер нь гэхдээ яг эцсийн байдлаар дүгнээд хэлэх юм бол яг энэ хэсгийн 5 дугаар үндэслэлийг үнэ хэлэх юм бол үндсэн хуулийн бүтэц гэх юм бол бид нар нөгөө 6 бүлэг 70 зүйлтэй улсын их хурл, одоо засгийн газар, шүүх, үндсэн хуулийн зээц, хүний эрх гэсэн ингээд энэ үндсэн бүтцүүд, засаглалын хэлбэр ч юм уу те, хүний эрх хөчлөө ингээд эднэрийг эднэрт одоо ямар өвшөнд өөрчлөлт орсон бэ гэдэг тодорхойлох хэрэгтэй. Гэтэл яг энд бол энэ бол үндсэн хуулийн маш жижигхэн заалтыг хүнсэл нэг жижигхэн заалт. Яаж яахт энэ заалт нь өөрөө 99 оноос хойш Монгол улсын үндсэн хууль байсаар ирсэн. А 99 оноос ерөнхий байсаар ирсэн. Энэ заалтыг өмнө ямар нэгэн байдлаар одоо өөрчилсөн, одоо хумсан гэдэг хэдий боловч энэ заалт өөрөө тийм үндсэн хуулийн үндсэн бүтэц байр юуг өөрчлөх хэмжээний тийм одоо тийм савлгаа үүсгэх гэх юм үү тийм заалт байсны үгүй юу гэдэг бол маш эргэлзээтэй. Ягаад гэвэл бид нар нөгөө парламентын 25-ын 1 дээр хууль тогтоох юмдл бол улсын хурд хадгалагдаж байгаа. Төрийн их барих дээд байгууллага, засгийн газар бол улс орны одоо хуулийг бол улс орны хуулийн биелэлтийг улс орон даяар хангаж байгаа. Дээд шүүх бол хуулийн дагуу одоо байгуулагдаж хэрэг маргааны хянан шийдвэрлж байгаа. Дээд шүүхийн шийдвэр эцсийнх байгаа. Монгол улс бүгд найрамд тулс байгаа. Монгол улс нэгдсэн улс байгаа. Монгол улс хүний эрх хөгжлөө хамгаалж байгаа. Ингээд яг ингээд энэ заалтаас болоод яг ийм үндсэн эн чинь зүгээр бүтэц өөрчлөгдөх биш шүү. Эн чинь бас үндсэн хуулийн суурь бүтэц өөрчлөгдөх ёстой шүү дээ. Тэгэхэд ийм савлгаатай болсноо үгүй юу гэдэг дээр маш эргэлзээтэй. Тэгээд тэрийг огт дүгнэх байгаа. Дараагийн 6 дугаар үндэслэл маань болохоор ерөнхий сайдын эрх мэдэлд халдаж түүний эрх хэмжээг хязгаарлаж гүйцэтгэх эрх мэдлийн чадамжийг бууруулсан гэдэг үндэслэл ер нь бол тавьсан 6 дахь үндэслэл дээр. Тэгэхээр бас л
би өмнөх үндслээ хэлэхээс гадна бол би яг энийг уншихтаа би ингэж ойлгосон ойлгох анх бол миний нөгөө энийг уншихтаа бол за энэ бол чухал, хамгийн чухал үндэслэл нь энэ, одоо энэ үндэслэл байж магадгүй юм байна да. Өөрөөр хэлбэл засгийн газар сайдыг бол гаднаас томилно гэдэг бол яг ерөнхий ойлголтоороо бол хамгийн их одоо онлын төвшөнд маргадаг асуудал бол ард нийтээ санал аваагүй хүн засгийн газрыг удирдна гэдэг бол одоо төлөөллийн зарчим, нөгөө иргэд хариуцлах, тэ иргэдийн өмнө хариуцлах хүлээх зарчим дээр алдагдах нь гэдэг агуулгаар бичиж байгаа болов уу гэж бодсон чинь, за энэ л чухал үндэслэл, тийм л агуулга нэг үндсэн нэг маргаан байдаг, тийм л маргааны нэгийг эндээд тавих гэж байгаа болов уу гэж бодсон чинь, шал тийм өөр яг тодорхойгүй юм бичиж гсэн баа би бол хараад гайхсан. Ягаад гэвэл за ядчил тийм нэг юм нэг common одоо юу гэдэг үлээд ерөнхий юм аргаан байдаг да, тэрнийг л аваачиж тавих болов гэж бодсон чинь шал өөр л юм тавьчихсан байсан л да. Өөрөөр хэлбэл энэ 19 онд үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт ороод 20 онд сонгууль болсноос хойш одоо энэ Монгол улсын засгийн газрын чадамжийг бууруулсан байна, буурсан байна гэдэг. Монгол улсын засгийн газрын чадамж буурсан байна гэдэг одоо шинжээч шиг одоо тогтоогоод байгаа юм шиг тухайлтыг хүчтэй нь шүү дээ. Ер нь бол одоо ядчих тэр мэдээлэл гаргасан хүмүүсүүд болохоор засгийн газрын чадамж буурлаад эсвэл засгийн газар сайн ажиллаж чадахгүй байна ч юм уу, эсвэл засгийн газараас ямар нэгэн төлөөлөл оролцоод ямар нэгэн байдлаар энэ үнцүүлийн нэмэлт өөрчлөлтөөс засгийн газар бүгд хэрэгжүүлэхэд одоо ямар нэгэн цаад хязгаар учирч байна гэдэг ямар нэгэн мэдээлэл хүсэлт ч юм уу, тэ дүнэлт ч юм уу байхгүй л тэ. Тэгээд үнцүүлийн зэц одоо тийм дүнэлт мэдээлэл яг үр дүн чим судалгаа байхгүй хад оо яг өөрөө гэх юм уу те, шууд за ямар ч байсан нэг юм хэлчихээ гээд тиймэрхүү байдлаар л хандсан л харагдчихлаа юм л да. Ерөнхийдөө яг голчлоод хэлэх юм бол яг энэ хэсгийн маргаан дээр болохоор ер нь бол ерөнхий сайдын эрх хэмжээнд бол энэ огт халдаагүй л те. Яагаад үгүй гэхээр ерөнхий сайд хууль засаг дагуу хэнийг ч засгийн газрын гишүүнээр томилж болно. Өнөөдөр намаагч томилж болно шүү дээ. Би нэг докторийн ажлыг болов контрактаа цуцлаад за сайд болно гэж явуулж болно тийм. Манай нөгөө цэцэн гишүүн маань цэцэн гишүүнээсээ болоод сайд болж асуудал байхгүй. Ганцхан энэ хуулийн заалт маань юу гэж байгаа гэхээр чи ажил хийх гэж байгаа бол тийм давхар нэг ямар нэгэн өөр албан тушаал хасч болохгүй л гэж байгаа. За хэдийгээр хасч болж байгаа тохиолдолд улсын хурлын гишүүн байгаа бол яг дөрвөөс илүүгүй гишүүн байж болно доо гэсэн л хязгаар. Нэг тийм нэг засаглалын хямралд оруулаад хоорондоо зөрчилдөх тийм нөхцөл байдал үүсгээгүй. Зүгээр энэ өөрөөр хэлбэл ерөнхий сайд бол хэнийг ч томилох эрх хэмжээнд нь хаалдаагүй. Ерөнхий сайд чи ийм ийм хүмүүсийг томилж болохгүй шүү гэж ерөөсөө хэлээгүй. Болно гэдгээр дууссан байгаа үйлбэр. Хэнийг ч томилж болно, хэнийг ч огцруулж болно. Ерөөсөө энд ерөнхий сайдын эрх хэмжээнд бол хаалтсан юм. Энэ зүйл заалтан дээр бол нэг ч үйлбэр байхгүй. Тэргээд дараагийн үндэслэл нөгөө парламентийн гишүүний чөлөөт мандатыг зөрчилдөв. Парламентийн гишүүн уул нь анх өвхтийн сонгууль өрсөлдөхдөө парламентийн гишүүн болно. Нийт иргэн Монгол улсын эрх хэрэгшийг төлөөлнө. Сонгогчдын эрх хэрэгшийг төлөөлнө. Гэхдээ сонгогч. Тэрнээс би Монгол улсын тийм сайд болно гэж томлогдоогүй, тийм мандат аваагүй. Яагаад энэ тийм мандаттай байгаа гэж ойлгодог юм? Вирус 76 мандаттай гишүүн 76-аа сайд болж магадгүй болох эрх хэмжээтэй шүү гэдэг мандаттай байсан юм уу анх? Вирус тэр тэр эрхийг нь хадгалах хэрэгтэй байсан гэж байгаа юм ойлгомжгүй нэ. Энэ уул нь хурлын гишүүн бол нийт иргэн, улсын эрх хэмжээс төлөөлнө, сонгогчдоос сонгогдно. Дээрэс нь энэ хурлын гишүүн тэ хэрв их хурлын гишүүний үүрэгт ажиллаа өгөөд тэгээд засгийн газрын гишүүн байх бол боломж нь бас нээлттэй байгаа. Тэрнийг юусоо хориглоогүй. Тэгээд одоо энэ яг нэг дүгнэлтээр хэлсэн юм болохоор гишүүний чөлөөт мандатын агуулгыг үүсгэж хяналт тэнцлийн зарчмыг алдагдуулах үндсэн хуулийн дотоод зөрчил үүсгэсэн байна гэдэгт нэг л юм хүлбэр байгаа. Тэгээд тий. яг өмнөхүүдэй адилхан үндсэлт нь байхгүй. Тэгээд өнцөнтэй 2019 оны үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах энэ процесс, тэрний өмнөх нутаг дараагийн оролцоогч нь энэ хяналт тэнцвэрийн зарчмыг хангая. Парламент парламент шиг бай, одоо гүйцэтгэх засаг бол гүйцэтгэх засаг шиг бай. Тийм учраас энэ чиргүүргийн яамдууд энэ нэг дөрвөн орчим гишүүд нь бол одоо хавсарч болно гэдэг ийм л үүнээс хяналт тэнцвэрийн зарчмаа бий болохгүй гэсэн нэмэлт өөрчлөлт шүү дээ. Эсвэргээрээ уул нь тий би ойлгохдоо 19 онд хойж байгаа нэмэлт өөрчлөлтийг ойлгохдоо, за 19 онд гэлтгүүгээр ер нь бол 2019 оноос хойш 2019 он хүртэл буюу
одоо бараг 20 жилийн хугацаа нь, тэ. Байнга л маргааны сэдв байсан. Маргааны сэдв байсан. Энэ маань ойлгогдохдоо бол ер нь бол энэ асуудлыг нэг зөвцлийа гэж ойлгосон. А гэтэл ерөөсө жил хүрэхгүй дараа энэ асуудал маань өөрөө үндсэн хуулийн одоо юу лээ? Үндсэн хуулийн дотоод зөрчил болчихлоо гэж дүгнэж байгаа нь бол ер нь бол өөрөөр хэлбэл давхар дээлтэй байх уугүй юу гэдэг бол нэгт ер нь үндсэн хуулийн цэц шийдгэр хэмжээтэй үгүй юу гэдгийг сайн бодох хэрэгтэй юм байна. Энэ өөрөө яагаад гэвэл 20 жилийн турш улс төрийн маш олон намууд бие биенийхээ эсрэг ярддаг, огцорсон, сонгогдсон, гудамжинд байгаа нь ч ярддаг сэдв байсан. Өөрөөр хэлбэл энэ өөрөө энэ юу гэхээр нөгөө амьдрал одоо бодит нөхцөл байдал амьдралын явцад энэ өөр энэ сэдв маань өөрөө маш их улс төрийн сэдв болж хувирсан. Илүү их зүүн асуулт гэхээс ойлгохгүйгээр. Тэгэхээр энэ асуултыг өөрөө үндсэн хуулийн зэц авч шийдэж байгаа нь ер нь зүйтэй юу гэдэг асуулт нь ерөөсөө үндсэн хуулийн зэц өөрөө хариулаагүй л дээ. Зарим улс орнууд бол улс төрийн асуудал ялангуяа ийм улс төрийн одоо ийм маргаантай асуудлуудыг бол шүүх өөрөө авч шийдвэрлэх нь өөрийнхөө нөгөө бие даасан хараад бас байдлаа одоо халдж байгаагийн нэг хэлбэр болдог л дээ. Тэгээд манай шүүгч үндсэн хуулийн зэц төр шүүгч төр ер нь байгууллагууд энэ зарим нэг юм улс төрийн удаан хугацаанд ингээд улс төрийн намууд бие биендээ ярддаг бие биенээ одоо юу гэдэг юм бэ шүүмжилдэг энэ сэдвийг шууд аваад шийдэд байгаа чинь өөрөө өөрийнхөө л бие даасан хараад бус байдлаа халдж байгааг нь л хэлбэр л дээ. Тий. Ер нь бол за цэцэн би бол энэ цэцэн шийдвэрийн төгсгөл дээр нэг сонир өгүүлбэр байгааг хамгийн 8 дугаар үндсэл дээр нэг сонир өгүүл. Тэр нь маань юу гэхээр энэ уул үндсэн хууль зөрчсөн хэсгийг шийдэж байгаа газар мөртлөө парламентийн гишүүдийн тоог нэмэх замаар үндсэн хуулийн дотоод зөрчлийг одоо шийдвэрлэдэг арга зам байна гэсэн өгүүлбэр байгаа. Тэгээ би энэ өгүүлбэр одоо яг яах гэж орсыг юусэн ойлгоогүй л дээ. Магадгүй нөгөө мэдээлэл гаргагч нар маргах явцад энэ өгүүлбэр орох шаарлалтаа болсон юм уу? Яасан? Уул үндсэн хууль зөрчсөн хэсг маргаана шийдэж чад энэ дунд нь нэг санал тийм үү эсвэл судалгааны дүнэлт юм уу нэг тийм өгүүлбэр хамгийн сүүлд 8 дугаар үндсэл дээр биччихсэн байгаа. Өөрөх нь нөгөө хариулах ёстой эрх хэмжээнд нь байхгүй асуудлаар ингээл бас дүнэлтэндээ өөрөө үндсэн хууль зөрчиж байгаа. Тэр дүнэлтийг уншаад сонсох бол тийм. Тэр дүнэлт нь за тийм тэр дүнэлт нь. Ийм дэлхийн нийтлэг зэг хандлага үндсэн хуулиар баталгаажсан дээрх үзэл баримтлалын хүрээнд үндсэн хуулийн үндсэн бүтэц суур үзэл баримтлал нийцүүлэн улсын хуулийн гишүүний тоог нэмэх нь хууль тогтоогчийн бүрэн эрхэд хамаарах асуудал болно гэдэг. Маргааны сэдвээр хамааралтай юу вэ? Яг энэ одоо гаргасан мэдээлэлтэй. Энэ маргасан мэдээлэл шүүгч яаж шүүгч одоо юу гэдгийг хэлэх гэдэг үлээ гэдэг юм. Айгүй юм сонил уурчлаад байгаа байхгүй надад. Тэгэхээр та Тэгээ одоо ер нь бол энэ маргааны сэдвээр хамаагүй юу гэхээс илүүтэй над миний тавьж байгаа асуудал үндсэн хуулийн цэц ийм үндэслэл бичих одоо тий санал дэвшүүлэх эрхтэй байд юм уу? Тэгэд 64-ийн 1-дэр нь үндсэн хуулийн зэц үндсэн хуулийн бэлтэн дээд хяналт тавина, маргааныг магтлан шийдвэрлэнэ, үндсэн хууль зөрчсөн хэсгээ дүнэлт гаргана гэсэн гурван эрх хэмжээтэй байгаа хөө. Тэрний доотлолт нь болохоор ямар ямар асуудлаараа вэ гэхэд хууль, засгийн газрын тогтоол, тэг ерөнхийлөгчийн зарлаг гэж чагсаагаад бичсэн дөрвөн зүйл л байгаа. Тэг тэн дотор ерөөсөө тэг ерөөсөө одоо үндсэн хуулийн зэц ийм асуулт хариулах санал өгөх тийм их хэмжээ ерөөсөө бичгдэг байгаа хөөхгүй. Тэгэхээр энэ өөрөө хэлбэл үндсэн хуулийн цэцэд олгогдог их хэмжээг эн чин дүнэлтэн дээрээ бичээд байгаа хөөхгүй. Би бол тэгээ тэрнээс маргааны үндсэн асуулт тэгэд ердийн шүүхийн ямар ч шүүгч энэ нэг аваад үсэх юм бол энэ маргаантай хамаагүй асуудал байна гэж энэ асуудлыг бол авч хэлцэхгүй шүү дээ. Тийм учраас би яг тэр үднээс анх бол энэ маргаантай ямар ч хамаагүй бас асуудлаар ингээ ярьцсан. Хоёрт бол өөрөө үндсэн хуулиас зөвшөөд ямар ч хамаагүй асуудлаар тайлбар юм уу, санал юм уу. За яг уу энэний үр дагаврын би юу гэж хараад байгаа гэхээр нөгөө л одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт төөр магадгүй энэ 8 дугаар үндслэлийг бариад дахиад нэмэлт өөрчлөлт хийх үндсэл болохгүй л гэж л. Тийм л муу үр дагавартай байж магадгүй л гэж харж байна. Өөрөөр хэлбэл энэний цаанаа гэх дахиад нэг юм яваад байна шүү дээ. Тий. Тийм л муу үр дагавартай байж магадгүй. Тэрнээс бол тийм үр дагавартайгаа бол ингэж бичих эрх хэмжээ үндсэн хуулийн зэц бас байхгүй байсан. Үндсэн хуулийн зэц гэдэг чинь өөрийнхөө нөгөө ингээ юу гэдэг юм те санаанд орсон
зохиолоо бичдэг байгууллага биш шүү дээ. Үндсүүлэлийн заасан их хэмжээний хүрээнд шийдвэр гаргадаг байгууллага шүү дээ. Тэрнээс Одоо өөрөөр хэлбэл цэцэн энэ яг ингээд энэ нөгөө тогтоолын санаа нь лонг корн одоо ингээд яагаад хөөгд бодоод үзвэл цэцээс ямарсан энэ нэмэлт өөрчлөлт хууль зөрчсөн гэд гаргачлаа. Тэгэхээр та хэд одоо ингээд засгийн газрын гишүүн чинь парламентын гишүүн чинь засгийн газрын гишүүн байж болно. Тийм учраас ер нь та нар тоомоогоо нэмэх чинь та нарын асуудал шүү гэд нэг юм тийм л юм уншлаад байна шүү дээ. Тэгээ тэгээ бодвол одоо тэгээд цэцгийн дүгнэлтийг үнсэл үнцөө үйл нэмэлт өөрчлөлт оруулна гэдгийнхээ айгуул нэг цэцгийн дүгнэлтээр 2-3 удаа 2-3 үнцэн үеийн нэмэлт өөрчлөлт хийх үнслэлэл бичиж байгаа юм байна. Манай чуулганаар манай нүд болохгүй байх шүү дээ. Тэгээ 8 үнцэл бичсэн. А эхнийх нь болохоор юу гэв те эхний үнцлэлээр бид нар сая нэмэлт өөрчлөлт хийжлээ. Одоо 8 дахь үнцлэлээр дараагийн нэмэлт өөрчлөлтөд ээ гэхвэл гэж санаа зовж байна. За хоёулагийн нөгөө эхний хэсгийн хоёулаа ингээд өндөрлөө ер нь үндсэн хуулийн цэцгийн тогтоол одоо үндэслэх бүхий байж чадсан уу? Үндсэн хуульд нийцсэн үгүй юу гэдэг асуудал дээр бол манай хуульч нар, судлаач нар харьцангуйгаар бол одоо шүүмжлэлтэй хандаж бол энэ асуудал дээр санал нэгтэй одоо нэг бол шүүмжилж байгаа гэдэгт бол итгэлтэй байгаа. Бас илэрхийлж байгаа. За дараагийн асуудал одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт. Юу болчих вэ? Үндсэн юу болчих вэ гэдэг би нэг бас л шокийн байдлаа юу болчихул гэж асууж юм л да. Тий, би ер нь манайх үндсэн хуульд ингэж хурдан нэмэлт өөрчлөлт хийсэн хоёр тохиолдолд нэг нь 99 оны 12 сард байна уу, тий, хийсэн. Сая бас ингэ хийчлээ, тий. Тэгээд саяны нэмэлт өөрчлөлт энэ илүү нөгөө одоо яг судлаачийн хувьд гэх юм уу, тий, илүү сонирхож харсан, удаан харж лээ л да. Тэгээд саяны нэмэлт өөрчлөлт бол шууд үндсэн хууль зөрчил. Өөрөөр хэлбэл одоо энэ үндсэн хууль зөрчил хийсэн. Дээрэс нь би юу зөрч үндсэн хууль зөрчсөн гэдэг нь болохоор би юу шилж юм гэхээр тэр нэмэлт өөрчлөлтийн агуулга буюу давхар дээл үндсэн хууль зөрчсөн үгүй юу гэдэг асуудал над ерөөсөө огт хамаагүй шүү. Аа бас батлах энэ процесс. Батлах процесс ч өөрөө үндсэн хууль зөрчсөн шүү гэж хэлээд байгаа. Тэгээ энэ батлах процесс үндсэн хууль зөрчөөд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийсэн бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт маань болохоор үндсэн хуулийн бус нэмэлт өөрчлөлт үүнийг үндэслэж байгуулагдсан засгийн газар бол үндсэн хуулийн бус засгийн газар аа. А үндсэн хуулийн засгийн газар байгуулсан улсын их хурл бол үндсэн хууль зөрчсөн гэж би бол дүгнэв. Яагаад тэгж шилээд байгаа юм бэ гэхээр над би маш олон үндэслэл хийж болох байх. Гэхдээ ерөнхийдөө гол хоёр үндэслэлээр би хэлье гэж бодсон. За нэгт бол ер нь үндсэн хуульд нэмэлт өөрчлөлтийг ер нь яаж хийдэг юм бэ гэдэг зүйл байна. Тэгэхээр үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт хийдэг хийх харилцааг зөвхөн үндсэн хуульд зохицуулсан байгаа. Энэ чинь манай нөгөө үндсэн хуулийн нөгөө арчилсан үндсэн хуулийн давуу тал шүү дээ. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт хийх харилцааг үндсэн хууль өөрөө зохицуулсан. Тэр нь яаж зохицуулсан бэ гэхээр хоёр замаар хийнэ гэж хэлсэн. Угаас дэлхийн нийтлэр хоёр замаар л хийж байгаа. Нэг бол ард нийтийн санал асуулгаар нөгөө референдум гэж хэлээд байгаа тэргүй. Нөгөөх нь болохоор их хурлын юм уу, парламентын гэх юм уу, конгресс гэх юм уу тэр гишүүдийнх нь ийлэг холбохын саналаар л хийж байгаа. Тэгээд энэ хоёроор хийж байгаа тохиолдолд энэ хоёрхан тохиолдол байна шүү гэж хэлж байгаа. Энэ хоёроор хийж байгаа тохиолдолд яах ёстой вэ гэхээр ард нийтийн санал ус бол их ойлгомжтой тийм. Тодорхой яг ямар зүйл залтыг яаж өөрчлөх юм бэ тэгээд хурал ийм гишүүд санал бичээд тэрийг сонгуулийн ерөнхий хороогоор дамжуулаад ард нийтийн санал асуулга хураагаад дараа нь сонгуулийн ерөнхий хороо тэр дүнг танилцуулаад тэр нь нөгөө олонх дэмжлэг авсан байх юм бол шууд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт болчихно. А нөгөөх нь болох юм бол улсын их хурлын гишүүдийн 57 зүйл заалт бүрээр 3 удаагийн хэлэлцүүлэг явуулаад 57 гишүүн гараа өргөөд дэмжихээр болж байгаа. Энэ болохоор хоёр дахь зарна. Гэтэл гурав дахь одоо хөүлбэрийг хийчихэж байгаа хгүй. Тэр нь болохоор гурав дахь хөүлбэр нь юу гэхээр яг адилхан 57 гишүүн гар өргөжөөж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт батлна. А гэхдээ яга 3 дахь гэж хэлж байгаа юм хэрэг процесс нь тустай болчихж байгаа байхгүй юу? Адилхан процесстэй биш. Нөгөө 3 хилцүүлгээр явуулдаг, эсвэл нөгөө олон нийтийн дунд хилцүүлэг явуулдаг, нөгөө судалгаа шинжилгээ хийдэг энэ процесс байхгүйгээр 3 дахь процесстэй буюу үндсэн хуулийн цэцгийн шийдвэрийг үндэслэдэг. Тэгэхээр энэ үндсэн хуульд хоёрхан процесс, хоёрхан төрлийн л нэмэлт өөрчлөлт хийнэ гэж зааж чадахад 3 дахь төрлийн нэмэлт өөрчлөлтийг журмын тухай хуулиар нэмж гаргаад ирчихэж байгаа. Тэгээ энэ нь өөрөө л үндсэн хууль зөрчсөн. Дээрэс нь хоёр дахь чухал юм гэхээр
энэтэй холбоотойгоор бол үндсэн хуулийн цэцгийн шийдвэр бол эцсийнх байна. Энэ бол ерөөсө үндсэн хууль дээр өөр дөр нөгөө хөвгөл. Тэгэхээр эцсийнх байна гэдэг агуулгыг би юу гэж харж байгаа нөхөөр энэ цэцгийн шийдвэр бол тухайн асуудлыг шийдвэрлээд эцсийн үр дүн байна. Хэрвээ эцсийн биш бол болох юм бол яах вэ гэхээр энэ шийдвэрийг үндслээ дахиад тайлбарлаад дахиад нэмэлт өөрчлөлт хийгээд явчих бол энэ эцсийн байх гэдэг утга агуулга байхгүй болчих. Өөрөөр хэлбэл одоо их хурлын шийдвэр эцсийн болчих жоохгүй. Үндсэлж байгаа бол шийдвэрийг үндсэлж байгаа бол эцсийн гэдэг одоо үндсэн үйл санаа нь ингээд орхигдчихж байгаа байхгүй. Аа одоо чиний шийдвэрийг харин би үндслээд эцсийн шийдвэр гарганаа. Үндсэн хуулийн цэц маань тэгчлээ шүү дээ. Их хурл маань манай их хурлын дарга айгүй гоё мэдгэлээгээд ер нь бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт үндсэн хуулийг зөрчсөн гэдэг шийдвэр гарах улсын цэц бол тийм их хэмжээгүй гэдэг мэдгэл хийгүүтэ би энийг нь бол залснаа гэнгүүтэ бид нар өөрснөө үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулж ирнэ гэж байгаа байхгүй юу. Өөрөөр хэл нүү эцсийн байна гэдэг юм нь маань алга болчихж байгаа байхгүй юу. Үндсэн хуулийн цэцгийн шийдвэр эцсийн байна. Одоо дараачихан процесс хэлээд шүү дээ өөрөөр хэл. Тэ энэ бол ерөөсөө үндсэн хуулийн цэц бол одоо эцсийн шийдвэр гарах үеийн өмнөх одоо шийдвэрэ гэдэг л нэг юм сонин нөхцөл байдлаар өөрөөр хэл үндсэн хууль агуулгач урчиж байгаа. За тэгээ нөгөө Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийг чинь бол одоо мэдээлэл гаргачих тэр ингээд бүгд л үндслээл энэ бол одоо бусад хуулиас одоо илүү тэгээ үндсэн хуулийдтэй баг дүүцэх үү зэднэр гэдэл те. Тэгээ энэ хуульд ч нь одоо тэгээ хэдэн цагийн хугацааг энэ баталж өөрчлөлтөөр баталж өө. Энэ ер нь бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт энэ журмын тухай хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт хоёулаа нийлээд бол ер нь 24 цагийн дотор л. За тэгээд унтсан эзнээ хасах юм бол тэгээ магадгүй тэгээ нэг 10 хэдэн цагийн дотор л орчихсон л доо. Энэ өөрөөр хэлбэл одоо нэг ойлосо процесс өрчсөн гэдэг байгаа шүү дээ. Тэр агуулга юуруу гол маргааны давхар дээр юу гэдэг рүү орохгүйгээр энэ бол өөрөө үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журам зөрчсөн гэдэг. Тэр үндсэн хуулийн 68-ийн 1-2 дахь зал тэ. Аха. Тэгээд одоо энэ үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн энэ нэмэлт өөрчлөлтүүд бол бүгдээрээ ерхэд өөр бүгд үндсэн хуулиа зөрчсөн юм юунод болчих жоохоо байхгүй тий. А тий би бас тэгж харж байгаа. Хоёр дахь үндэслэл маань ерөөсөө л тэр өөрөөр хэлбэл энэ журмын тухай хууль их хурлын шуулганы дэгийн тухай хууль үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулиуд хоёр дээр ингээд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулахаар ингээд өргөн бариад тэрийг нөгөө бас нөгөө 4-3 биш те нөгөө 57 гишүүн биш те зүгээр олон хороо хэлэлцээд баталчихж байгаа байхгүй юу. Тэгээ батлаад баталчихсан. Уул нь хууль зааснаар бол нэг ийм чуулганы дэгийн тухай хуулийн дээр ч тийм байгаа журмын тухай хуулийн дээр нь ч байгаа тэр үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн дээр ч байгаа. Дээрээс нь хууль тогтоомжийн тухай хуулийн дээр ч байгаа нэг уул нэг 3-4 процесстай судалгаа шинжилгээтэй дүгнэлттэй хэлэлцүүлэхтэй явах хэрэгтэй байхгүй юу? Тэгвэл бүр инээтэй бүр зүгэл энгийн жишээ хэлээ. Хууль яаж батлагдсан юм бэ гэдэг. Энгийн хууль батлагдах нэмэлт өөрчлөлт оруулах адилхан процесс. Улсын хурлын даргад хууль нэмэлт өөрчлөлт оруулах төсөл өргөн барина. Улсын хурлын дарга хараалагдах хууль дээр нь байгаа шүү. Хараалагдах байнгын хороонод хороонд 3 хоногийн дотор хуваарлана гэж байна. Уул нь 3 хоногийн дотор хуваарлана. Өөрөөр хэлбэл за яг дотор гээд цаад болчих 3 хоногийн дотор гэсэн чинь 1 цагийн дотор ч байж болно гэж л орчуулж байгаа. Ер нь бол нэг цаад санаа нь болохоор 3 хоногийн дотор гэдэг чинь нэг иймэрхүү хугацаа шаардах гэнаа тий. Тэгээд байнгын хорон дээр хилцүүлэг хийгээд дараа нь их хурл дээр хилцүүлэг хийгээд буцаад байнгын хорон дээр буцаад их хурл дээр 2 дахь хэрэл 4 дахь хилцүүлэг хийгээд эцэслэн батлаар гээд 4 үе шаттай. За үүний дараа яах вэ гэхээр ерөнхийлөгч өргөн барьж штэ. Ягаад гэвэл ерөнхийлөгч үндсэн хуулиар заасан нэг том их хэмжээ байгаа нь хууль хориг тайх юм. Ерөнхийдөө тэр хуулийг хүлээж аваад судлаад, үзээд, хараад тэгээд хориг тайх уугүйгээ шийдэж штэ. Тэгээ энэ бүх процесс ерөөсөө юу гэнтэй нэг өрөөнд дотор одоо байдгийн буруу юм уу юу юм тийш доошог үгээд тэгээд эсвэл одоо юунуудаа гялзуулчихдаг юм байл гүй те. Одоо процессыг л хангачдаг юм байл гүй те. Тэгэл шууд батлаад тэгээ явц. Тэгэл одоо энэ нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хууль дээр өө бусад хууль амаа хөшөө цэцэн шийдвэр гаргав тусгай журамтай шүгэл нэг юм тэгээд тэр тусгай журмаа харах юм бол бас яг одоо яг ингээд энэ процессээс хандна тусгай журам нь юу одоо энэ үндсэн хуулийн цэц аваад шийдтсэн энэ одоо тусгай журам нь аваад шийдтсэн бэ гэхээр хууль баталдаг энэ шатуудыг аваад шийдтсэн үндсэн хууль баталдаг энэ хилцүүлгүүдийг аваад шийдтсэн байхгүй юу одоо нөгөө процессээс нь энэ асуудлууд бүр тусдаа ингээд дахиад нэг юм
сэтг болж байгаа байхгүй тий. Тэгээ энэ үнцөө үйл баталдаг хилцүүлэг явуулахгүй ямар сандаа тэр чуулган би нэг хэсэгт хальт ингээ би ч нэг өөр улстай болохоор нэг сайн харж чадахгүй. Тэгээд ингээ чуулган хальт харж хат нэг хоёр удаа хилцүүлэг болсон уу үгүй юу. Тэгээ нэг хоорондоо жоохон маргалдаадаг шиг үлээ хэдэн хилцүүлэг болох хэвээр байна гэдэг. Нөгөө нэмэлт өөрчлөлтийн тухай хуулаа их хурлын гишүүн чинь танилцаж амжаагүй шүү дээ тий. Их хурлын гишүүн танилцаж амжаагүй, ойлгож амжаагүй. Ингээд ийм журмаар л одоо хууль үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийх тэр журмын тухай хуулинд л өөрчлөлт хийчихэж байгаа байхгүй юу? Би энэ бол ерөөсөө өөрөө энэ одоо нэмэлт өөрчлөлт хийх боломжийг олгож байгаа энэ нэмэлт өөрчлөлт нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт нь өөрөө бүгдээрээ процесс зөрчөөд батлагдсан. Хэрв үнэхээр хуулиа дагах байсан юм би бас эднэр магадгүй их өмхий санаа өмхий одоо юу гэх юм те санаатай юм чинь бас үндсэн хууль давхар нэмэлт өөрчлөлт хийчих юм биш байгаа да юу гэж хийх үг гээрэ 3 дахь хуульбраа үндсэн хуулийнхаа тэр үндсэн хууль нэмэлт өөрчлөлт хийх үндсэн хуулийн зохицуулалтын дээр нэмчих юм болов гэж харсан ч үгүй лээ. Тэгэхээр дүгнэлтэн дээр бас энийг тусгаарлаа сайн гэл өө. Тэгээ нэмчих юм болов гэж харсан. Тэгээгүй лээ. Тэгэхээр одоо өөрөөр хэлбэл одоо энэ бүх процесс маань үндсэн хууль зөрчил батлагдчих жан л да. За хуулиагийн эрсдэлг бас одоо яг тогтсон асуудлуудаа яриад энэ хүрээд өндөрлөгт хийшээ хандчихээн. Тэр нэг үеийн дүгнэлтэй холбоотойгоор нэг асуудал яригдаад байгаа шүү дээ. Энэ их хурлын гишүүдийн тоо нэмэх нь бол та нарын асуудал шүү. Бодорой гэдэг нэг юм агуулгатай өгдөг шүү. Аха. Тэгээ одоо юу нэг цаашаа процесс юу болох гэж юм гэдэг ийм таамаглал судлаач өгөр байна уу? Тэгээ одоо шинэ засгийн газар үндсэн хуулийн бус засгийн газар тийм шинэ засгийн газар шүү. Үндсэн хуулийн бус засгийн газар гарч ирээд бас үндсэн хуулийн бус мэдэгдэл хийгээд явцсан. За тэр маань болохоор ер нь бол гишүүдийн тоог нэмэхээр бол анхаарч ажиллана гэдэг мэдгэл хийчихсэн байна. Тэгэхээр өөрөөр хэл гишүүдийн тоог нэмнэ гэдэг чинь өөрөөр хэлбэл үндсэн хууль дахиад л энэ засгийн газар хүрнээл гэсэн л утга агуулгатай байна л да. Тэгээд ямар одоо хуйлбраар хүрхийг бол мэдээж хамгийн амархан хуйлбар нь бол одоо хамгийн сүүлийн хуйлбар байна тийм нэг 3 дахь хуйлбараа цэцгийн дүгнэлтийг үнслээд шууд олонхороо их хурлд байгаа гишүүд олонхороо одоо юу гэх юм тийм 150 140 гэх юм уу тийм 160 гэх юм уу гэх юм тийм тэргээрээ тэгээд батлах хуйлбар байна. Өөрөөр хэлбэл одоо энэ үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуульд орсон өөр шинэ өөрчлөлтийн дагуу цэцгийн тогтоол гарсан учраас баг одоо тэгж шийдвэнч дээ бүгд амар юм болох шигтэй болоо. Тэгээд яг хөө тэг арайгээхгүй л хэлбэл. Тэгээд өөр би яг хөө нэг юм гайхаад байгаа нь болохоор өөрөөр хэлбэл энэ үндсэн хууль зөрчсөн ийм олон энийг яагаад ингэж улам өргөтгөж явах шаард өргөтгөж явах гээд байгаа энэ өөрөө энэ муу чишг нь өөрөө энэ засгийн газараас гадна дахиад өөр шинэ засгийн газрууд өөр улсын их хурл өөр ерөнхийлөгч бүрэлдээд ирэх тохиолдолд энэ өөрөө Монгол улсын өөрийн энэ эрх зүй тогтолцооны өөрийнх нь хамгийн том сул тал болж хувирах үе тий энэгээр дамжуулаад шинэ шинэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт орж ирдэг нөгөө засаглалаа өөрчлөлтөд нөгөө юугаа өөрчлөлтөд хэлбэрээ өөрчлөлтөд парламентээс өөрчлөлтөд ийм юмны эхлэлийг тавьчаад дараа нь парламент ёсоо бэхжүүлнэ гэдэг зүйл яриад байгаа юм гэж хэлгэлзээд байгаа. За хоёрдугаарх зүйл болохоор ер нь бол төлөөлөл 140 150 байх хэрэгтэй юм уугүй юм гэдэг бол ер нь бол энэ бол ард иргэдээсээ асуух хамгийн чухал асуулт. Таныг хідэн хүн төлөөлөх хэрэгтэй байх гэдэг. Тэгээ энийг одоо цэцгийн дүгнэлтээр бол ерөөсөө хийж болохгүй. Иргэд өөрснөө мэдэх хэрэгтэй байхгүй юу? Би намаа 5000 иргэн биднийг нэг хүн төлөөлье үгүй юу гэдгийг бол иргэд өөрснөө мэдэх хэрэгтэй. Тэрнээс нэг ухаалаг гишүүн за ерөөсө та нарыг бол 4000 хүн төлөөлөх хэрэгтэй байна. Та нарыг 5000 хүн төлөөлөх хэрэгтэй байна гэдгийг шийдэж болохгүй. Энэ иргэд өөрснөө шийдэх хэрэгтэй. Хамгийн чухал юм. Өөрөөр хэлбэл үнэхээр иргэд өөрөөр хэлбэл үндсэн хуулийн хаан Монгол төрийн эрх нөгөө төрийн эрх мэдэл ард түмэнд хадгалагдана гэдэг үгүүлбэр үнэхээр үнэн юм бол энэ асуудлыг иргэд өөрөө мэдэх хэрэгтэй. За хоёрт нэг чухал асуудал бол энэ төлөөл 150 гишүүн 140 гишүүн 160 гишүүн 100 гишүүн байна уу? Энэ бол зүгээр төлөөлөлтөөс холбоотой асуудал бос. Энэ төлөөллөөр дамжуулаад одоо айгүй болон муухай тайлбарууд л яваад байна л да. Өөрөөр хэлбэл их хурлын гишүүдийн тоо нэмэгдчих юм бол нөлөөлөлт авчдаг болно гэн авилгал буурна гэн өөр яа нэгч вэ?
их сайн үр дагаврууд гарна гэдэг. Тийм судалгаа төгөлдрөөс байхгүй. Энэ бол цэвэр төлөөлөл واخгүй юу? Цэвэр төлөөлөл нь гэхээр иргэдээ нөгөө шууд төлөөлөх, иргэдийн санал бодлыг ингээд их хурлд оруулах, тусгах, тэгээ сонгогчдын санал бодлыг тусгах тэр боломжийг л нээж өгж байгаа болохоос энэ өөрөөр хэлбэл одоо авилгал буурдаг юм уу? Их хурлын гишүүд нөлөөл татахгүй болдог юм уу? Засгийн газар улс их хурл гинт сайн ажилтдаг юм уу? Тийм үр дүнтэй холбоогүй. За, дээрэс нь энэтэй холбоотой пропорционал сонгуул явуулдаг хэлбэр оруулж байгаа гэсэн чинь пропорционал гэдэг чинь төлөөллийн зарчмыг чинь одоо бууруулдаг л сонгуулийн хэлбэр шүү дээ. Төлөөллийн зарчмыг бууруулдаг. Иргэдээс ирдэг төлөөллийн зарчмыг бууруулдаг. Ялангуяа яагаад бид хэлж байгаа юм гэхээр ялангуяа манайх шиг үндсэн хууль дээр манайх чинь ямар улс гэхээр нэгдмэл улс. Нэг хэл, ус, ёс, заншил, үндэс угсаа, гаралтай нэгдмэл улс. Манайд чинь тийм одоо нэх олон үндэсний цөөн хууль, соёл, яналгаатай олон улсуудаас бүрдээгүй арьс өнгний маш ялгаатай тийм улсууд байхгүй. Профессионал сонгуулийн тогтолцоо ер нь бол парламентийн хоёр танхим бид нар чинь бол юуг хангадаг гэхээр тэр улс чинь өөрөө ингээд маш олон одоо хамгийн анхны үндсэн зүйл нь маш олон ийм нийгмийн бүл ялгаатай бүлүүдээс бүрдэж байгаа тохиол тэдний төлөөллийг хангах гэж орж ирдэг л хэлбэр واخгүй анхны тохиолдол бол манайх шиг ийм нэгдсэн ийм улсад бол одоо өөрснөө ч болон зүгэл хэлж ирээд лээ намын төлөөллийг оруулж ирээ гэдэг уулын систем л байна да. Тэрнээс иргэдийн төлөөлөл биш шүү тийм. Профессионалаар иргэдийн төлөөллийг оруулж ирэх гэгүү. Намын төлөөллийг оруулж ирэх гэж. Тийм учраас энийг бодохдоо бас маш сайн бодож яахгүй бол профессионал орж ирэхээр л ерөөсө иргэдийн төлөөлөл хангах гэдэг юм шиг 150 болоод иргэдийн төлөөлөл нэмэх гэдэг юм шиг гэж ойлгож болохгүй. Энэ бол намын төлөөлөл, бүлгийн төлөөлөл тийм улс төрийн намын төлөөллүүд л орж ирнэ гэсэн ойлголттой байх ёстой шүү хэлмээр байна. Яагаад бол ингээд нөгөө үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийг одоо шударга улс төрийн нам бол улс төрийн эрх мэдэл авахын төлөө явдаг. Өөрийнх нь бодлого хэрэгжүүлэхээс гадна улс төрийн намын гишүүдийн эрх ашиг хамгаалахын төлөө явдаг гэдэг бол аль ч улсад ойлгомжтой. Тэрнээс улс төрийн намууд бүгдээрээ нэг сайхан улс орноо хөгжүүлэхээ явдаг гэдэг бол тийм эргэлзээтэй. Тийм тэр бол нэг бараг худлааш хуу ойлголт. Тийм учраас иргэдэд зөв мэдээлэл өгч те энэ улс төрийн нам юу хүсэж байгаа, юу олж авах гээд байгаа. Тэгээ тэрэнд нь бид нар яаж хязгаарлалт тогтоох хэвээр байна бэ гэдгийг зөв харахгүй бол сайхан гоё нэр томьёо урааны дор янз бүрийн өөр асуудлууд бол орж ирэх магадaltaй. Тийм. Манай legal data-гийн үйлдэл хүлээж авсанд баярлалаа. Баяр судлаачд, баяр судлаачийн бүтээлүүд одоо бичиг хэлбэр манай цанд цахим санд байрсан байгаа. Та бүхэн бас одоо бичгээр хэлэнгүүгээр уншиж сонирх боломжтой байгаа шүү. За, хамгийн сүүлд нь би бас энэ асуудлаар одоо манай хуульч нар, судлаач нар, оюутнууд бас үзэл бодлоо илэрхийлээрээ, судалгааныхаа ажлыг хийгээрээ тий. Эсвүүлээ илэрхийлээрээ одоо жишээлбэл энэ чинь сая Америкт тэр үр хөндлөлттэй холбоотой дээж хүн шийдвэр гаргахад л одоо Америкт яарэ оюутнууд, багш нар тий, хуульч нар нь ингээл удамжинд байгаа хүмүүс ингээд бүгд эсвүүлээ илэрхийл чинь энэ асуудал бол одоо манай улсын тухайд бол одоо бас бид нар хуульчлал үйлчлэл бодлоо илэрхийлж явах хөстэй юм дараас нь мөрдөж мөшгөж явах хөстэй юм шаардлага тавьчих хөстэй чухал асуудал шүү гэдэг үсэн юм ураа хэл гэсэн юм аа. Дэмжиж гэн тээ манай хуульч нарын дуу хоолой одоо нөгөө үндсэн хууль нэг хүмүүс зарим хүмүүс тэгж байдаг штэ хэрв одоо энэ их хурлчин одоо ингээд ийм олон нэг нам ингээд ноёрхцсан энэ үед юу гэх нэг нам олонхын судал авчихсан энэ үед үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулж ирээд энэ парламентын засаглалыг ч өөрчлөөд нэг хүнийг ингээд дахин шүтдэг тийм засаглалтай болоё гэхэд хэн хамгаалах юм? Тийм учраас үндсэн хуулийн цэц ийм хэд гарах хэмжээтэй гэсэн юм яваадах шиг байна. Үндсэн хуулийг Монголын иргэн бүр хамгаалдаг. Ганцхан үндсэн хуулийн цэц хамгаалдаг юм аа. Улс төрийн намууд бүх дээр хамгаалах үүрэгтэй. Улс төрийн институцуд, төрийн бүх институцуд хамгаалах үүрэгтэй. Тийм ч учраас үндсэн хууль нэмэлт өөрчлөлт орж байгаа, хууль босоор орж байгаа, үндсэн хуульд яг зөрчиж байгаа энэ үйлдэлийг бол бүгд эсэргүүцэх ёстой. Яагаад юм бэ гэдэг маш энгийн л дээ.
Яагаад юм бэ гэдэг бол ер нь бол айгүй удаан яа болчих гэдэг юм. Яагаад гэдэг нь болохоор үндсэн хууль маань өөрөө үндсэн хууль гэдэг энэ бичиг баримтын өөрийн анхны үзэл санаа юунаас ихтэй вэ гэхээр ерөөсөл нийгэмд хүчтэй нэг хэсэг бүлэг иргэд хүмүүс төрийн эрх хэмжээ барьдаг. А тэргүүрээ дамжуулаад улам хүчтэй болоод олонхийгоо гэх юм уу эсвэл мөрөөрөө амьдарч байгаа жирийн иргэдээ амьдралыг одоо боснуулдаг тий хилмигдүүлдэг. Тэгэхээр үндсэн хуулийн үндсэн үзэл санаа чинь ерөөсөөл энэ эрх хэмжээнд л хязгаар тогтооход оршиж. Тэгэд энийг чинь ингээд хамаагүй савлуулаад өөрчлөөд тэр үзэл санаас нь холдуулаад дураараа ингээд байхаар чинь юу руу халдж яах гэхээр тань руу л халдж яах гэсэн. Тань руу та өөрийнхөө жирийн иргэн гэж боддог. Дээрээ татлаатай ч юм уу, дороо түлхээтэй ч юм уу, тийм нийгмийн бүлэг ийм хүн биш, яг над шиг хүн байгаа бол бид энэ подкастыг хийж байгаа бид нар шиг залуучууд байгаа бол тань руу халдж яах гэсэн. Тэр эрх хэмжээтэй хүнд хязгаарлал тавьж байгаа гол бичиг баримт ч нь л одоо юу ч хөө болохгүй байна л гэж ойлгох хэрэгтэй л дээ. За Voice of Flash та баярлалаа. Судалгааны ажилд өндөр амжилт хүсье. Тэгээд эргээд бүгд ёо. Аа баярлалаа.